За элэг үлсний барсан зүүн талд нь хонгодоод хөөлөө. Баасан живарсан гэл барьдаж хонгодоод байна дэн. За улсын нэчин анги төвшингийн Батмагна аймгийн орсон Баасан живар нэг давлаа. Бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер улсын нэчин анги төвшингийн Батмагна авир сүүдийн хонгорон шүүрч яваад арчиж байна. Хөлийн хурд сайтай богтоо. За бас ер нь өнөөдрийн барилдаанд бол Батмагна начин гихтэй чэн барилдана гэж бол бүхэн төлдөг ард түмэн харж байгаа, хүсч хүлээж байгаа. Улсын нэчин Батмагна аймгийн орсон наран баяраар хоёр давлаа. Бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер улсын нэчин анги төвшингийн Батмагна аймгийн орсон наран баяраар хоёр давлаа. За бар хулд нороо дамжиж хонготоо болгоод тэр чигтэн дүрээ дайрцсан. Хордтой зоримог сайхан барилдад давлаа. За Батмагна нэшин суугдаа давлаа. Улсын нэчин Батмагна аймгийн орсон алтан гэрлээр 3 давлаа. За суугдаж барьчваад баруун талдаан зайлаад буцааж мөшгөө түрээ дайрцсан байна. За улсын орсон Орхон баяр улсын нэчин Батмагна хоёрын барилдаан дээр үл ирнэ. Бүхэн дэдлэг Монголын ард түмний анхаарал бол тусч байгаа бах. За арсан начи хоёрын барилдаан бол их л ширүүхэн их л хөлдөн суугаад тудлаа толгой ургаллаа. За дөрөв хөлөөсөн дамжаа дахинтлаа. Баруун хөлийг авлаа. За урдаас нь гоё суугдаж хамгааллаа да. Өнтер цуйллаа. За ингээд толгой ургалаа тэндээс дамжиж тахимдаад хөлийг авсан. Тэн дээр бол маш сайн урдаас нь эрүүгээр гараараа эрүүрэн тулж одоо хамгаалсан. За суугдсанаар тэндээс нь шилжүүлж урагш хөнтөрсөн. Хөнтрөө сүйж ядад дуудсан. За манай үзэгчид бол одоо нэг иймэрхүү л одоо барилдаанд бол их дуртай л да. За сайхан одоо хүч үзсэн суугуулсан үзэгчдийг суудлаас нь өндөлзүүлсэн ийм л одоо барилдаан болж байна. Улсын Арсан Орхон баяр улсын нэчин Батмагна нар. Зүүн талдаа наагаад буцаангаад одоо дунгуйлаад татсан. За магадгүй одоо дөрвийн давааны хамгийн онцлог уран барилдаан байхыг ч үгүйсэх аргагүй л одоо мэхээр давсан. Улсын Арсан Цэдэн Содмын Бямбатхан. Монгол улсын говьят барилгачин Батарших захиралтай нутгийн буян группийн нэр дээрээс одоо барилддаг. Их Монголын өвчтөн дэв чанар бүхийн бэлтгэл сургуультай аж барилддаг. Одоогоос 4 хоногийн өмнө Хэнти аймгийн Борон дор тулсан улс аймгийн алдарсуултай 96 бүхийн барилдаанд төрүүлсэн. За яг хоо ингээд хатаж болно, гэхдээ унж байгаа хүн бол тийм их одоо жинтэй 140 гаруй кг жинтэй хүн улсын чинь сандаг дөржиг ингээд татана гэдэг бол барилдааны эгзэг хий тааруулж мэхийг мэдэрч хийн гэдэг л одоо энэ байх та. За Арслан ачи хоёрын барилдаан суйлаа давлаа. За Батмагна начин бол ер нь дараа үеийн бол одоо их том төлөөл том цолтой бөхөлдөө ер нь бөгжүүл тэгж үнэлдэг, бүхий орхойд нүүдч тэгж үнэлдэг. Өрөөлдөөс уйлцсан. Чангарсаар гол унлаа да Бахан Баярслан. За ухтыг толгой ургаллаа. Тахимтлаа. Аа сугдаад авсан. Гарын урд дуранд халаллаа. За баруун талаараа золгоод хоёр үгийн барилдаан сөрөө тахимдаа дайрлаа. За энэ мэхэндээ ч одоо бас мэдэн дадамгай баруун талдаа нэг тосол суугдах гээд бас барьсан давж амжихгүй бололтой улсын нэчин Батмагна. ингэж яваад харин гарын урдуур нь талж чаддаг. Зүүн талдаа мушиглаа. Давлаа. Баян-Хонгор аймгийн Жинсамын бүх улсын нэчин инг төвшингийн Батмагна хутгах гай дутуудсан. Зүүн талдаа мохор тонгороо болгоод одоо ингээд авчээ. Шуудагны барьсан сул шахад татсангүй. Баян-Хонгор аймгийн Жинсам арай чөлөө төхөн олон улсын хэмжээний мастер улсын нэчин инг төвшингийн Батмагна их шөвгийн дөрөвт одоо шалгарч үлдлээ. За баруун талдаа хутгаад хутгагийн зөрүүлж хашиж мордоо болгоод хоёр бүхэн барилдаан барьцаа дарсан. Сэрийг цаам бол бас л одоо баруун талдаа наастай хутгасан. Бэн ботхоороос бол аргагүй өөрөө одоо зүүн талтай хүн учраас бол нэг сандар твдсэн ч юм уу тэгээд хариу өмөх бас нэг үйлдэл үзүүлээд барьцаалсан. За сугадаад явлаа. Баруун хонгон суулаа. Итлээ. За лав гэрэл зан сугадаад авлаа. За Санжигны ерөөсөө сүү хонгон суудагда. Санжигны барьсан дөрсөн ахиадаж тойроо суухыг байхгүй дээ. Аль нэг Санжигны барьсан тойр сонгоддог. За сугадаад авсан. Урагшаа өнтрлөө араа нь зайллаа. Сугандас иж зайлаад авлаа. За итэд давуулаад авсан. За баруун талдаа суугдаж хөнтрөө дараа нь хашиж мурдаа буцаа зайлж мушгаад хаврын ороогүй зайлж удаа мушгаа сугандан сэжэдэг дээр нь тусч байна. 2005 оны улсын баяр наадмын 8-ын даванд улсын авраг Сомия базар улсын зам Эгмар өсвөр нарын барилдаан бол яг төгсгөл дээр нэг иймэрхүү төстэй барилдаан болсон. Сугандан сэжиж улсын Ичин Батмагна улсын зам 5 гэр дээр 6 давж үзүүр төрөө булаалтахаар шалгарч үлдлээ. За гарын урдуурын талаад итгэх гэсэн итээ дутуудсан. Суугдаж урагшаа хөнтөрс араар нь хашаад мордсон. За төгсгөлд нь сугандан сэжиж гаргаж ирээд авсан өндлөн. За хангай авраг бол одоо сая үзүүр төрн гарахт нь бол зөвлөгөө өгөө бололтой. За улсын авраг Эрхэн баяр 2013 оны барилдаанд одоо Монгол улсын саруу сайжрах зам Баатар үгийн пүрэв сайхан дөрүүлсэн барилдааныг харуулж байна. За 2014 онд улсын авраг Мөнх Батрууж улсын ярцаг өсгөр идэвэ үзүүрүүлж байсан барилдааныг харуулж байна. За 2015 оны барилдаан мөн одоо Монгол улсын саруу сайжрах зам Баатар үгийн пүрэв сайхан хоёр дахь удаага авраг Санжаа дамбыг аятруулсан. За энэ 2016 оны барилдаанд улсын орсон Эренсэн бямбын пүрэв давгдруулж авраг Санжаа дамб үзүүрүүлж байсан. За 2017 оны барилдаанд бол одоо улсын ярцсан уран барилдаан төрөөгийн баасан хөтөрүүлж Монгол улсын саруу сайжрах зам нэгдлийн жаргал баярын одоо үзүүрүүлсэн барилдааныг та бүхэн харж байна. 2018 оны барилдаанд одоо Монгол улсын авраг оргихын хангай дөрүүлж дархан авраг намсар ижвийн Батсуур үзүүрүүлж байжээ. За 2019 оны барилдаан буян тухай спортын ордонд болж одоо энэ барилдаанд улсын зам Аяр хөгийн Батөлзий төрүүлж улсын зам одоо баяр үзүүрүүлсэн. 20 онд өнжиж 21 онд одоо улсын зам Батөлзий төрүүлсэн. За 22 оны барилдаан за Монгол улсын Арслан баяр сайхны Орхон баяр одоо төрүүлсэн барилдааныг та бүхэн харж байна. Улсын Арсаг Бадрах үзүүрүүлсэн. За өнгөрсөн жилийн барилдаан зүүн талдаан гიშгэлдүүлж хавраад одоо улсын нэчим амар сайхан энэ барилдаанд одоо төрүүлж байсан байна. Монгол улсын Өндөр усны эрх чөлөө тусгаар тогтнолоо сэргээн мэнд улсны 113 жилийн ой Монгол улсын ерөнхийлөгчийн төлөөх цомын төлөөх барилдааны 7-гийн даваа эхлэхэд бэлэн боллоо. Хүчит 128 бөгөөс шалгарч үлдсэн улсын зан серийг улсын нэчим Батмагна нар тал талын засвалуудаа хандар улсаар гарч ирлээ. За Баян-Хонгор аймгийн бөхтөрүүлэх үү, Баян-Өлгөн аймгийн бөхтөрүүлэх үү гэдэг одоо экзэгтэй хариуцлагатай даваа тулж ирлээ. За, өнөөдрийн одоо 128 бөхөөс одоо шалгарч үлдээд одоо барилдахаар орж эхэллээ. Улсын зан Серик, улсын начин Батмагнай нар. Өнөөдөр бол одоо том цолтой олон сайн бөгчүүд барилдсан. Улсын алдар цолтой олон бөгчүүд барилдсан. Тэр олон бөгчүүдээс одоо 128 бөхөөс одоо энэ хоёр бөгч шалгарч үлдээд ерөнхийлөгчийн самыг одоо бас хэн аваад тарих вэ гэдэг одоо тийм эгзэгтэй хариуцлагатай цаг мөчид одоо энэ хоёр бөх барилдаж байна. За, өнгөрсөн одоо 2024 оны намраас одоо Чингис хааны замын барилдаан гэдэг. Сан хамаатай ирлээ. Асан шуудаг авлаа. Түрээд гаргаад ирлээ. Давлаа. Аргагүй нэг залуу хүний одоо эд авыг гайхуулсан, нэг омогшуулсан нэг ийм сайхан барилдааныг үзүүлж одоо давт төрүүллээ. Одоо Сэрэг барилдаантай Сэрэг заанч одоо сайхан барилдаж өнөөдрийн барилдаанд олон сайн богчуудыг давж үзүүллээ. За, Айран Батмагна начин бол ер нь дараагийн Монгол үхийн одоо их том цолтой бөх болно л гэж одоо манай бөхөн дэлдэг Монголын ард түмэн бол итгэл найдвар хүлээлгэж хүсч харж байгаа. Баян Хонгор аймгийн Жинс сумын бөх, бөхөнчлөө хүрэлдааны олон улсын хэмжээний мастер, улсын начин Инг төвшингийн Батмагна төрүүллээ. Баян Өлгийн аймгийн Улаан голсон Мариат Өлгийн хүчтэн бөхийн дэвжээний өсөлдмийн дэврэ спорт орооны улсын зам Эрдмуратын Серик үзүүрлээ. Давхар хомож ороод нарийн ууцаар нь дэврээ төндлөн дээр дайрцсан байна.